Та гүйцэтгэлээ сайжруулмаар байна уу? Бизнесийнхээ орлогыг өсгөмөр байна уу? Таны бизнест хурд хэрэгтэй. Одоо байгаа хурдаа 2 дахин нэмэгдүүлэх үү? Магадгүй 3, 5, 7 дахин нэмэгдүүлмээр байна уу? Тэгвэл OKR таны бизнесийг 10 дахин хурцгах боломжтой. Амжилттай яваа компаниудын гол нууц нь стратеги зөв удирдах системийг нэвтрүүлсэн байдаг. Тэд OKR ашигладаг. Харин та бизнесээ хэрхэн удирддаг вэ? Бааны ертөнцийн энэ адармаатай хуйлрах салхи шуурга мэд энэ орчин цагт та уламжлалт аргаар явсан хэвээр байна уу? Тэгвэл OKR нь таны бизнесийг хамгаалах, өөрчлөх, шинэ түвшинд хүргэх хамгийн чухал систем юм. OKR системийг та байгууллагадаа нэвтрүүлснээр удирдлагын төвшөндөө стратеги зорилгоо уялдуулж, гүйцэтгэлээ сайжруулж, үр дүнгээ тодорхой хэмжигдэхүйц болгон байгууллагын бүх төвшөнд төвлөрөл бий болгож өсөлтийг авчирч чадна. Мөн хамт олноо манлайлан асуудлыг оновчтой шийдвэрлэж, ажилтнуудаа урамшуулан идэвхжүүлж чадна. OKR Mongolia танай байгууллагын стратегийн гүйцэтгэлийг шинэ түвшинд хүргэнэ. OKR Mongolia бүгдийг нь биш, чухлыг нь хэмж.